За, манай хүн ийм гоё хоол хийж байна. Аюултай байхаар амар энэ газын плиткэн дээр манай хүн дутаа хоол хийж байна. Тэгээ сайхан айныхаа хоолыг идээд сайхан сайхан. За, энэ бид хоёрын стакан сая угаагаад тавьчлаа. За, энэ аяллын хөргөгч ингээд тэндээс харин бүтэн сая өдөр ирсэн хэрнээ энэ харин тог байна. Бид хоёр Mit dem Messer мах oder Flaschenöffner, Salz Salz. Noch was. Und zwei Teller. Zwei Teller. Okay. А энэ бол нэгдүгээр хоолны таваг, энэ хоёр. Энэ хоёр талд нь байгаа болохоор хоёрдугаар хоолны энэ бид хоёрын аяга ингээд усны сав энд ингээд халбага сэрээ. За, энд ингээд цаас гал тогооны цаас ийшээ болохоор гутлаа ингээ хийгээд зүүцсэн. Эмээ юм уу тайсан гутлын уут энд эмээгийн гутал энд өвөөгийн гутал. Энд чинь болохоор ус хатаагч энд ингээ хан тойлын нэг сунгаад нааш наранд энэ дээр гэрэл тусч байхаар энэ 0 нь 0 нь болохоор дороо ингээд эргүүлээд энийг юу яадаг. Энэ хойд талд нь өндрөх юм бол тусгай юм зориулт юм нунтаг мод хийн энд хувин хогны хувин ингээд энэ алчууруудаа ингээд хийцэн уутанд хийгээд за ингээд эмээ өвөө хоёрын ор гудсаа нэг гудсаа аваад нааш тавина. Энд энэ хооронд ингээ юм тавиад бүр өргөн ор хийж болно. За, ингээ хоолоо идэх гэж байна. Энд усаа тавьчихсан. Усаа аваад тэгээд энд угаана. Угаахлаар ус маань ингээд энэ доошоо энэ канистр руу орж ирнэ. Тэгэл энийг гаргаад асгах чинь энэ цэвэр усны нөөц сав байгаа. За, ингээд хоолоо идэнэ. За, ингээд хоёулаа нэгдүгээр хоолныхаа тавгийг тавьчихсан. Хоолоо идэх гээд байж байна. Газ плиткэн дээр хоолоо хийж байгаа. Энд болохоор нэг Голланд, Нидерланд гэр бүл байлээ. За, энд ингээд тогоо авцсан. Хоёулаа ингээд утас татаад энд тогоо авцсан байна. Энд чинь ус байна. Хүйтэн устай. Би сая энэ усаар аягануудаа угаачлаа. За, ингээд оройныхоо хоолыг идээд энэ гоё газар агаар их сайхан юм байна. Энэ Осце энэ далайн эрэг дээр Инзел Рүген гээд Инзел дээр ирсэн байна. За, ингээд та бүхэндээ сайхан амраарай гэж ерөөе. Хоол идлээ. Түр баяртай..